Хямралыг хамтдаа хэм дүмнээр урайтай үйл ажиллагаагаа явуулдаг ардын хошоо утлын дэлгүүр шинээр нэгдлээ. Тос дэлгүүрт Мандюраас ирсэн шин загварын эрэгтэй эмэгтэй хүүхдийн пүүз, кедэн готлууд зах зээлийн үнээс хамгийн хямд буюу 10,000 төгрөгийн үнэтэй худалдаалагдаж байна. Та хүл дэвтэйхэн хөнгөн сайн чанарын өнгө үзэн сайтай өргөн сонголттой загварлаг пүүз кетон готл хайж агаал абсолют худалдааны төв зараарай. Хаяг гандангийн аравчасыг бодлоор байрлах абсолют худалдааны төвийн нэг давхарт ардын хошуу дэлгүүр байрлаж байна. Ирэх мөзөштэй би та бүхэнд хамгийн уул дүүрэг 2 дугаар хороо Мишель Экспогийн багтаалд байрлах 144 айлын орон сууц Мишель хотныг танилцуулж байна. Тус хотгоны их хотын дуу чимээс ангид цэвэр агаар эрүүл орчинд нийслэл хотынхоо өнгө төрхийг толдон харах боломжтойгоос гадна оршин суугчдынхаа 5 тухтай аюулгүй амьдрах төслийг бүрдүүлж өгсөн. Орчин үеийн шинэлэх шийдэл бүхий нийт 3 блок 144 айлын орон сууцнд барилгын хийц загварын хувьд орчин үеийн шийдлийг багтаасан Европ стандартын шаардлагыг бүрэн хангасан 24 цагийн 2 цахилгаан шаттай нэгдсэн харуул хамгаалал бүхий домофон системийг суурилуулж өгсөн. Дороо автомашины дулаан гараажтай мөн хүүхдийн тоглоомын талбай зэрэг олон давуу талтай. Эрхэм та 30 м квадратаас 47 м квадрат хүртэлх талбай бүхий нэгээс 2 өрөөндөө сонголтоо хийх боломжтой. Эрхэм та амьдрах орчныг сайжулж, ай тухтай орчинд амар тайван амьдрахыг хүсвэл Мишель хотхонд амжиж захиалга өгөөрэй. Эдийн засгийн хямралтай байгаа энэ үед нийгмийн хариуцлага ухамсарлаж, ардын хоршоо дэлгүүр, өнгө загварын өргөн сонголттой пүүз, кедэн готлнуудаа зах зээлийн үнээс хамгийн хямд буюу ердөө 10,000 төгрөгөөр худалдаалж байгаа юм шүү. Дашин дулахад ардын хоршоо дэлгүүр тасганы уулзраас хороолол явагцаан дагуу гандангийн ариавтасыг бодлоор барьлах абсолют худалдааны төвийн нэг давхарт барьлаж байна.